бол зүгээр цалин дуурахтай хураахгүй аж ахуйн нөхцөлүүдийн газар дээр нь зүгээр мэрэгжлийн хэлтэнд дуурахтай хоорон хөвцөн барахгүй хоёр одоо дэлгүүр ярих царсан гэсэн юм үгтэй байж байгаа. Байхаар тэр улсууд нөгөө олон төлөвлөсөн тогтоолын хэрэгжлийн ханх хүүднэс бол ямар нэгэн архиа гарахгүй гэдэг үйл ажиллагаа явуулж байгаа бол одоо хуулийн дагуу л арга хэмжээ авах хэрэгтэй. Бид нэр 372 цагийн арга хэмжээнийхээ саналыг бол танилцуулж болох байх. Нийт Баянзүрх дүүргийн манайх бол 9 хороо хариуцдаг цагдаа хэлцсэн байж байгаа. Яг 8 дугаар хороо Баянзүрх дүүргийн очруудын ордноос зүүн тишээгээ Гачуурт Хонхор гээд газар нутгийн хувьд бол нэлээд аслагдсан. Гэр хорооллолтоо ийм газар нутгийн хариуцдаг газар нутгийн онцлог бол за эрдэнэ өдрүүдэд гэх юм уу энэ тогтоол гарахаас өмнө бол манайх бол хоногтой нэг доотлол нь 60 дуудлагатай дээтлэл нэг 120 30 дуудлагатай ийм дуудлага мэдээлэл авч цагдаагийн байгууллагын үйлчлэгээ иргэдэд дөрвөн шуурхай өртөмжтэй хүрэх ийм ажлуудыг явуулдаг. Саатуулах байранд бол одоо гэр ахуй хүрээнд агсан цогтуу тавьсан одоо ийм дуудлагад бол нэг хоногтой бол нэг 10-аас 13 хүн саатуулах байранд зүгээр эрдэнэ өдрүүдэд ордог байсан бол саяхан 3 хоногийн тогтоол гарснаас хойш бол одоогийн байдлаар манайх одоо 23 цагийн байдлаар бол нийтдээ нэг 13 дуудлага мэдээл авсан. Саатуулах байранд бол хүн хөргөж өгөөгүй. Гэмт хэрэг зөвшлийн дуудлага бол харьцангуй бага, тайван. Өсөлэт бол ийм тайван. За өчигдрийн хувьд ч гэсэн манайх саатуулах байранд бол 2 хүн хөрсөн байж байгаа. Гэмт хэрэг зөвшлийн ч гэсэн гаралт нь бол одоо эрс багассан. Ийм байдал тавьж байна. Баянзүрх дүүргийн 17 дугаар хорооны төвсгэрээс бид иргэний мэдээллээр дуудаж шалгаж эцгийн байцаагч нар бол одоо хариуцсан 9 хороо дээр өөрийнхөө хороо хариуцсан цагдаа олон нийтийн цагдаа мөн эрүүгийн бусад алуутайгаа хамтраад манайх бол 3 хоногийн турш тогтоолын хэрэгжилтийн анх зорилгоор хэл тавн ижилж байгаа. Ажиллах хугацаанд одоо иргэдээс ирүүлсэн мэдээлэл бүрийг шалгаж байна. За зарим тохиолдолд бас иргэд бас худлаа мэдээлэл өгөх одоо жишээ нь өнөөдрийн байдлаар бол одоо 3 дэлгүүр ярих зарсан гэсэн асуудал дээр бид нар бол бүрэлдэхүүнээ явуул шалгаж байгаа. Гэнэ төр зөвшлийн дуудлага харьцангуй бага байгаа учраас одоо яг энэ бодит мэдээллийг шалгах зорилгоор жижигэн бүрэлдэхүүн шаардлагатай тохиолдолд бол одоо хариуцсан ахлах байцаагч нар нь жижигэрж хонж байгаа. Засгийн дарга нар бичлэн хяналт тавиад ингээ өнөөдөр үцхэд иргэний 17 дугаар хорооны нотод өвсгрээс мэдээлэл ирснээр жамаар бид нар бол очиж мэдээллийн мөрөөр очиж энэ архинуудыг сураач авсан байж. Уул нь бол тогтоолын өрөөнд бид нар бол аж ахуйн нэгжүүд цогцолтой хундаагаар үйлчилж борлуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд бол мэдэгдэл санамж шаардлагуудыг өгөөд хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол нийтэд бол хангалттай зарлал мэдээллийг бол явуулж байгаа шүү дээ. Тэгээд бол архиг бол зайлшгүй хураах, ямар нэгэн байдлаар аж ахуйн нэгжүүд хүндрэл учруулах ийм байдал гаргалгүйгээр одоо хилж ойлгуулах архиа одоо манайхан бол нэгний өдрүүдэд бол сайхан наатлаар нь бол ил харагдуулахгүй байх талаар бол одоо урд дур нь бол янз бүрийн байдлаар даавууч гэдэг юм уу арх зарахгүй өндөр гэсэн ийм юмнууд хийж тавьдаг шүү дээ. Гэтэл өнөөдөр бол эдгээр манууд бол яг хөөр арх бүх дэлгүүрүүд зарахдахгүй байгаа учраас хаана арх зарах боломжтой гэдэг байдлаар бас хүмүүс явдаг. Нөгөө талд нь эсэргээр энд арх зарж ин тэнд ирсэн гэсэн ийм мэдээлэлүүд ирдэг. Гэтэл 17 дугаар оны үеэс бол одоо газар дээр нь өдр бол шалгаад тодорхой орлого аж ахуйн одоо эд зүйлийг нухраад авчирсан ингэ шалгаж. За энэ тогтоолын хүрээнд Баянзүрх дүүргийн мэрэгжлийн хяналтаа хэлтэс. Ер нь нийслэлийн хэмжээгээр нийслэлийн мэрэгжлийн хяналтаа хэлтэс. Одоо 6 дүүргийн хэмжээгээр одоо энэ тогтоолын хүрээгээр нийт 236 байцаагч хяналт шалгалтанд хамрагдсан. Үүний дотор Баянзүрх дүүргийн маань мэрэгжлийн хяналтаа хэлцээс одоо хүч нэмэгдүүлсэн одоо 64 байцаагч энэ тогтоолын хэмжээнд хяналт шалгалтыг явуулсан. За энэ хяналт шалгалтын явцад болохоор тухайн одоо дүүргийн харьяалагч байгаа цагдаагийн хилтс албатуудтай хамтарч энэ хяналт шалгалтыг явуулж байгаа. Одоогийн байдлаар болохоор одоо энэ хураагдаад байгаа хоёр дүүргийн хоёр хорооны арх хураагдчихад байгаа. Тогтоолын хэрэгжилтийг одоо хэрэгжүүлээгүй тий арх битий зараач ээ тий одоо бас хүний амнаас одоо амнаас эрүүл мэнд хөрсөн байж болзошгүй тий юм тогтоогдоогүй байгаа үед тий одоо үүргэжүүлээд байхад одоо арх худалдаасан үйл зөрчилтөй байгууллагаас энэ архууд маань хураагдаад ирсэн байгаамаа. За энэ шалгалт маань болохоор хүний эрүүл мэнд одоо амнаас одоо өршлөн сэргийлэх зорилгоор энэ хяналт шалгалтыг бол эрчимтэй явуулж байна.
Одоо маргааш 20-ны үдэг дуустал, тогтоолын хугацаа дуустал энэ хяналт шалгалт үргэлжлэх болно. Дүүргээс дизлээс хоригдсан байгаа арьс дурд өвчлөж болохгүй. Хоригдсан үед арьс дурд нь өвчлөж байгаа да цагдаа болон мэрэгчлийн хяналт ажлын албаны нэгдсэн шалгалтаар арьс дурд нь өвчлөж чад илэр баригдчаад одоо илрүүлчихэд бид бүгд одоо ингээд материалжуулаа шалгаад байж гинэ. Бүх энэ пифтер 3 үүрэгчийг л атц тавьсан байгаа. Одоо нэг үйл ажиллагаагаад эндээс гарахтаа гадна талын хаалгыг атцтаад ингээд үйл ажиллагаа бүрэн зогсоод ингээд гарахаар үйл ажиллагаа хийгдсэн байж чинь. Хазгаалт авчиад байгаа юм чинь. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хуралд засаг даргын зөвлөлөөс оруулсан саналыг хэрэгжүүлэх ажил, за нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хуралын тэргүүлэгчдийн тогтоолыг одоо аж ахуй нэгж иргэд яаж хэрэгжүүлж байна? За мөн одоо нийслэлийн холбогдох одоо байгууллагууд хэрэгжүүлж байгаа байталтай бол шуурхай ажлын хэсэг бол танилцж байна. За нийт одоо гинт хэргийн нөхцөл байдал, архитын сохтуурахтай холбоотой асуудал бол 50-аас илүү хувиар бол буурсан. Сая мэрэгжлийн байгууллагууд бол та бүхэн мэдээлэл өгсөн. Яг одоо тогтоолын хугацаа буюу 21 дуустал архи сохтуурах хундаагаар үйлчлэхгүй, худалдан борлуулахгүй байх энэ ажил бол харьцангуй сайн явагдаж байна. За ганц нэг газруудын одоо хууль тогтоомж зөрчиж байгаа энэ асуудлыг тооцвол тэгэхээр өнөөдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолыг хэрэгжүүлж байгаа байдлыг бол иргэд аж ахуйн нэгжүүд бол маш сайн ойлгож байна. Энэ бол үүссэн нөхцөл байдалтай холбогдуулаад иргэдийнхээ эрүүл мэнд, амь насыг хамгаалах одоо үднэс эцсийн одоо дүгнэлт ямар одоо ухраас хордлог үүссэн бэ гэдэг дүгнэлт гартал иргэдэд бол хамгаалж байгаа ийм л ажил. Тэгээ энэ одоо тогтоолын хэрэгжилтийг бол ажлын хэсэг шуурхаа шалгаж явуучна мэрэгжлийн байгууллагат. Тэгэхээр цаашдаа бол иргэд гарсан шийдвэртэй холбогдуулаад бухимдлаа илэрхийлэхээс илүү хамтран ажиллах нь бол нийт одоо нийслэлчүүдийн маань эрүүл мэнд, аюулгүй одоо амьдрах энэ одоо нөхцөлд бол чухал нөлөө үзүүлдэг юм байна гэдгийг харуулж байгаа. Өнөөдөр ингээд зөвхөн нийслэлийн хэмжээнд гэхэд архи сохтуурах хундаа хэрэгэлснээс болж нийт одоо дүүргийн хэмжээнд саатуулагдсан гэхэд л 10 хүрэхгүй шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол ялангуяа дуудлага бол бараг 90 орчим хувиар буурсан ба шүү дээ. Тэгэхээр дүүргүүдийн нөхцөл байдал. Тэгэхээр сохтуурах хундаа архиталт ямар одоо их хор уршиг нөлөөл манай нийслэлчүүдэд иргэдэд үзүүлж байна гэдэг бол энэ одоо дүнгээс харагдаж байна.